2-3 чухал асуулт асуучи. Өнөөдөр энэ бид нар одоо удаан хэлсэж гин гүшүүд маань олон талаар санаа тавьж бас үндэсний үйлдвэрлэлээ энэ үйлдвэрлэгчээ дэмжих нь бодлого маань бас гажуудах вэ гэж бодож байгаа. Тэгвэл өнөөдөр бас нэг энэ хэлцэж байгаа асуудал донд болж орж ирээд байгаа нэг асуудал бол тарайланчд Улан бодод тарьдаг тарайланчдын асуудал давхар эргэдэад байгаа юм аа. Тэгэхээр засгийн газраас ер нь энэ одоо гурилгынхаа хувьд одоо нээлттэй нөрсөлдөөнийг бас юм чөлөө төрөлтөн бий болох нэ. Гадаадын гурил үйлдвэрлэгчтэй дотоодын гурил үйлдвэрлэгчт маань одоо өрсөлдөх нэ гэж. Тэгэхээр зэрэг энэ дээр та бүхэн одоо чөлөө төрөлтөн бий болоход сөрөг гарч ирдэг зүйл бол одоо дотоодоос хүн будаа аваа гэж шахдаг бол мэдээж манайд бутааны өртөг энэ дэр байдаг гарц багтай учраас хөрсгөл одоо цагаагаар гээд олон зүйлээс хамаардаг гэдэг. Тэгэхээр та бүхэн дээр энэ дэр тооцоо хийгээд ер нь одоо гурилд үйлдвэрлэгчд өнөөдөр ингээд одоо гурил гадаадаас орж ирээд ингээд чөлөөтэй одоо гайлын татвар яг одоо хамгийн доод хэмжээнд за бүр тэглээд ингээд өрсөлдөхөд манай дотоодын үйлдвэрлэгчдэд сөрөг тал одоо байна. Юу юм дээр маа одоо өндөр өртөгтэй болох одоо асуудал байгаа юм. Жишээлбэл дотоодын будаа гадаад зах зээл дээр байгаа будаанаас хямдхан байх юм бол одоо дотоодоос аваад гадаадаас чанараас ашиглаж явчихна. Хэрвээ дотоодын будаа гадаадын будаа өндөр үнэтэй юу бага үнэтэй болох юм бол гадаадаас будаагаа оруулаад ирнэ эднер шин. Тэгэхээр зэрэг нөгөө талдаа байна. А бодоо тарьж байгаа улсууд бол мэдээж энэ дээр нь бид нар зөрүүг нөгөөж юм уу тарайлнчтай юм бол удаа тарьдаг тарайлнчтай бол бид нар өөр бодлогоор чийд өөр бодлогоор хамгаалаад стратегийн гол бүтээгдэхүүн гэдэг хүлээгээд явах хэрэгтэй. Харин бодаа бол стратегийн гол бүтээгдэхүүн юм бол гурилыг бид нар заавал энтэй давхар нэг төмөн дээр авч явах шаардлага байгаа юм уу? Энэ дээр одоо таавах ямар тооцоол хийсэн юм? Жишээлбэл одоо тарайлнчт бол цаашлаа байна хамгаална төр бодлогоо гаргана тийм ээ. Тэгэхэд өнөөдөр энэ гурил үйлдвэрлэгч энэ дотоодын үйлдвэрлэгчдийг ингээд энэ өрөөний ширүүсгээд тэгээд энэ дундаас бид нар ард түмнээ хожуулах гэдэг шүү дээ. Ард түмнээ хэрэглэгчтэй энд бас хэрэглэгч тоожих гээд байгаа юм. Түмэн энэ хямдхан үнэтэй сайнж нартай удааг энэ даяарчил энэ олон улсын худалдаа хөгдсөн энэ олон улсын чөлөөт худалдаатай худалдааныхан барьер энэ тарифын болон тарифын бос барьеруудыг нь арилгаж аль болохоор л энэ чөлөөт худалдааг бол одоо дэмжиж байгаа тийм ээ. Энэ дэлхийн худалдааны байгууллагуудад олон улс орнууд нэгдэж орж байна. Тэгэхээр зэрэг энэ дунд бид нар ялгаж салгаад одоо засгийн газраас одоо бид нар бол ингээд Улаанбаатар тарьж байгаа тарайлнчтай ингэж хамгаална. Аа тусдаа бол дахиад наана энэ гурил үйлдвэрлэгчтэй бид нар дотоодынхоо үйлдвэрлэгчдийг одоо бусад энэ дэлхийн гурил үйлдвэрлэгчтэй ингээд өрсөлдүүлэхэд манайд хэрвээ тоног төхөөрөмжийн илүү өндөр үнэтэй орж ирдэг юм бол гайлын дотроос чөлөөлж болно тийм үү? Тоног төхөөрөмжийн дээр шилүүлгүүд дандаа гадаадын мэрэгчтэй ажилддаг юм уу? Энд чинь дандаа Монголын хүмүүс ажиллаж байгаа, Монгол хүмүүс ажиллаж байгаа. Энэ хүмүүсийн цалин дээр гадаад одоо тэр хаан Орос хаан одоо гурил орж ирж байгаа тэр гурил үйлдвэрлэгчдийн ажилчлагын цалингаас нь өндөр байгаад байдаг юм уу? Аль орц нь бид нарт энэ өрсөлдөх чадрын сулрууд байгаа интернет таа бүхэн тооцоо хийж судалгаа хийсэн юм байна уу гэж байна. За, амар өрсөлдөн дээр харуулъя. За мэдээж одоо энэ шийдвэр гарсантай холбогдуулаад дотоодын үйлдвэрүүдийн үйлдвэрлэлийн хэмжээ тодорхой хуваар буурх нь бол мэдээж тодорхой. За үр дүнгээр зах зээл дээр өрсөлдөөн болж хувь компаниудын ашиг орлого нь бас буурх нь бол тодорхой. За гурил үйлдвэрлэх зорилготойгоор улаан будаа импортын асуудал бас өнөөдөртөө бол бас хязгаарлалттай байгаа импортын татвартай. Энэ нөхцөл байдлаа уялдуулад шаардлагатай тохиолдолд бас энэ улаан буудаа импортын асуудлыг засгийн газар үе шаттайгаар хэрэгжүүлэх бүрэн боломжтой. Өнгөрсөн цаг хугацаанд ч бас хэрэгжүүлж ирсэн. Одоо 2023 оны хураасан буудаа улаан буудаан чанар гурилын үйлдвэрлэлд бас хангалтгүй байна гэдэг санал хүсэлтийг гурил үйлдвэрлэгч нар тавьсны үндсэн дээр 86 мянган тонн улаан буудаа импортлох зөвшөөрлийг хүнсний аюулгүй зөвлөлөөс бол гаргаж шийдвэр гаргаж өгсөн байдаг. Тэгэхээр энэ мэтэр яг бодлогын дэмжлэгийг бол шаардлагатай цаг хугацаанд нь ахиад цаашлаад үйлдвэрүүд эрсдэлд орохгүй байх нөхцөл дээр нь шийдвэрүүдийг гаргах боломжтой. Мөн нөгөө талаасаа дэлхийн зах зээлийн улаан буудаа ханштай
холбогдуулж засгийн газар улаан буудаан үн за үнэтэй холбоотой эрсдэл учруулсан тохиолдолд нөхөх холбоорыг гарах энэ боломжийг бас хэрэгжүүлэх бүрэн боломжтой. За энэ хөтрийг бид тарайлан эрхлэгчтэйгээ хамтарч ярилцаж эцсийн байдлаар засгийн газраар шийдвэр гаргаж олон нийтэд танилцуулж явна гэдэг. За тэрмүү зөвшөөрөл тодруулаа нэг минут. За амар эсвэл тэрмүү би нэг асуусан асуултыг тодруулж асуугаадах юм. Одоо үйлдвэрлэгчд мэнд ингээд асуудал гараад тийш гадаад засгийн одоо хямдхан гурил орж ирэх нэ гэхдээ гадаадын үйлдвэрлэгчд өртгөх нь одоо манайхаас хямдхан байх, манайх өртгөх нь өндөр гараад байгаа шалтгаанууд нь юу юм бол цөөн тоотой бага үйлдвэрлэдэг учраас тэр байна уу? Ажилчдын цалингаас байгаа юм уу? А эсвэл үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөө хөдөлж яваад ороод ирэхээр одоо тэр валют ханьны ханш бид нартай одоо ханштай холбоотой илүү зардал гардаг юм уу? За мөн эсвэл гайлын татвар тоног төхөөрөмжийн гайлын татвар хэтрхийн өндөр хугнууг авдаг юм уу? Ямар шалтгаантай байдгийг бол гэж та бүхэн судалсан юм байна уу гэж байгаа юм. Ер нь энэ асуудлыг бид нар судалж үзээд яагаад өндөр өртөгтэй тэднээс айгаад байгааг бид нар бас учрыг олж хүчрийн тунгаамаар байгаа. За үг хэллээ тийм үү? Тодорхойлсон. За одоо цэвгийн амар хэсгэлэн дор харуулъя. За 1 кг гурил үйлдвэрж байгаа өртгийн үндсэндээ 90 орчим хувийг улаан буудаа эзэлж байгаа. 10 гаруй хувь нь бол ажилчдын цалин хөлс, урсгал зардал багтаад байгаа. За мэдээж үйлдвэрүүд бол өөрийн үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх хийсэн хөрөнгө оруулалтын зардлууд бол бас энэ дээр байдаг. За зарим үйлдвэрийн татврын тайланг бас харж үзсэн. Тэгэхээр томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг урт хугацаанд хийгээд хийсэн хөрөнгө оруулалтаа одоо жишээлбэл тайлан дээр 1 жилийнхаа зардалд тусгацсан байх жишээт. Тэгээд тэр тайлангийн харахаар компани ашиг 5-10% юм шиг харагддаг. Гэтэл яг зардал нь өөрөө урт хугацаанд нөх хөрөнгө оруулалтаа 1 жилийнхаа зардал тусгацсан байгаа байдлаар хүртэл энэ дээр ажиглагдаж байгаа. Тэгэхээр энэ бол ингээд цаанаа бас хувилдаа янз янзын асуудлууд их байгааг илэрхийлж байна гэсэн үг. Нэг л чухал зүйл байгаа шүү дээ. За нэмагийн хэлдэг.